За хөдөөд өрхийн үйлдвэрлэл малчтын бүлэг хоршоог дэмжих зорилготой шинэ хөдөө хөтөлбөр Дундгов аймагт 2021 оноос хэрэгжиж 2022 онд нийтдээ 300 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За Баян Жаргалын сайн цагаан сумдад 50,000 метр квадрат усалгааны туслын систем, намрын усалгааны хоол байгуулж, за хамгаалалтын төмөр хашаа худаг усны нөөцийн савтай болгожээ. За мөн Дундгов аймгийн 13 суманд иж бүрдэл бүхий зуны хүлэмж хүлээлгэн өгсөн, за малчд хоршин ногоон тэжээл тариалах хүсэл санаачлах их байгаатай холбогдуулан шинэ хөдөө төслийн хүрээнд нийт 2 суманд 50 мөрний хүчин чадалтай трактор, Баян Жаргалын суманд хадлангийн мотоблок, за Говьхтой суманд хонь нослох машин, за эрлэгч электрон жин зөөврийн цахилгаан үүсгэрийг иж бүрнээр нь нийлүүлсэн байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд одоо малчтыг бүлэглүүлэх, хоршуулах, амн малчтыг ногоон тэжээл тариалах, тэр ногоон тэжээл тариалахад ажлын хөнгөлөлт шугамар бас трактор, газар хаалдаг трактор, амн газар тариалангийн эрхлэхэд бас тэр бүлэг хөшөөг байгуулж хүлэмжийн ажхуй хангах тэгээ зөндөө ажлууд бас хийгдчихэж байгаа. Манай сумын хувьд бол одоо 100 энэ жилийн хувьд бол 185,000 гаруй мал тоологдсон байгаа. Малчин өрх маань 400 гаруй малчин өрхтэй. За энэ жилийн хувьд бол бид нар малчтын нэг бүлэг дээр ногоон тэжээл тарьж одоо үзсэн. Ер нь бол боломжийн одоо биднэрт тарих боломж нь байна гэдгийг бол харсан. За иргэд аж ахуйн нэгжүүдээс гарсан санал санаачлалыг дэмжих нь үр дүнтэй ажил болдог. За энэ зэрэг шинэ хөдөө төслийн хүрээнд хөдөө аж ахуйн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд хоршоодыг шаардлагатай техник хэрэгслээр дэмжих нь чухал ажил гэж үзэж байна. 2022 онд бол бид нар за ер нь говийн хөрсөнд тариалт хийе. Хүнсний ногоогоо өөртөө бас одоо хашаанда тарьдаг байя гэдэг ийм санал санаачлалыг одоо арт иргэд маань гаргасан учраас энэ төслөө цаашаа өргөжлүүлээд бас өргөжүүлээд хүнсний ногоо тариалах энэ зуны хүлэмжүүдийг мөн одоо өвөл зуны услагаатай хүлэмжүүдийг олгох мөн дээрэс нь одоо бас бүлэгмүүдэд өгье гэдэг ийм одоо хүрээндээ нилийн их одоо ажлуудыг бас хийсэн байна. Өнөөдөр бас одоо үр дүнгийн үзээд манай одоо энэ тариаланчт маань дээр нь одоо бас малчин өрхүүд маань за одоо бас арт иргэдийн бүлэг хоршоолоор ажиллаж байгаа бас одоо ногоочт маань бас одоо сайн жишээнүүдийг бас нэлээд үзүүлж ингээд үр дүнд хүрж гэнэ гэж ингэж ойлгож байгаа. За улсын хурлын гишүүн мөнх цэцэг орнуудагт ажиллахдаа Луу сумын ерөнхий боловсролын сургуулийн үйл ажиллагаатай танилцлаа. За Тус сумын ерөнхий боловсролын сургууль 1940 онд байгуулагдсан. За 240 хүүхдийн багтаамжтай 9 жилийн суур боловсрол олгож байгаа сургууль юм а. За одоогоор 160 гаруй хүүхэд суралцаж байна. За их соёл их үндэс хөтөлбөрийн хүрээнд 2022 онд Дундгов аймагт нийтдээ тэрүүн төргөний хөрөнгө оруулалтыг боловсрол соёлын салбарт хийсэн байна. За тухайлбал Луу сумын сургуульд 28 сая төгрөгийн ухаалаг дэлгэц хөгжмийн студийн тоног төхөөрөмжийг хүлээлгэн өгсөн байна.